Даракин шун нэхлэхэд Шахризада хэрв хаан талбаас би дурлсан дурлуулсан хоёрын нэг сонирхолтой үлгэрийг ярьсу химээ. Хаан тунд яр яр гээв. Огул хийнө. Тажаал мулук нэгэн өдр олон дагуулад дагуулж авд мардод дөрв хоног явж нэгэн их сайхан ургамал өстэй ан гөрөө элбэгтэй газар ирээд заа инд саа дотгор тавьж холуур дөгрөн хомсохгүй гэхэд нь бараа балагачт нь за гэж хэлээд ясоор үлдвэс зөндөө олон зэр гөрөөс бүжигналдан нохо ирвэс шонхор зэрэг тавьж өөртөө басгүй харвж үе аагүй намнан яах их хийц зургүй өдөөтүүдийг гөрөөс алж алцомөг ихтэй болв Тажалмал уул усны захад очиж бараа бологчод ангийн олзыг хувааж аль сайныг эцэг Сулейман шахаанд илгээж үлдсэнийг нь бусдад хуваан өгөөд тэр шин мөнөөхөн газар хоноо. Өглөө болоход тэнд олон мянган аяинчд боосон бэ. Тажалмал уул энэ хаан хин юм улс ирснийг мэдээд эргэж хүн зарсанд мөнөөхөн буудалсан аяинчд ин өгөлөв бидний хаинчд хол газраас яваа бөгөөд сулейман шаха хаан түүний хөвгөнд элдгэхт тул энэ сайхан ургамал устай газар таарч буудаллав. Нэр бүхий хааны ойрлцоо газар нутагт бидний амь насанд аюулгүй гэж бид мэдэх бөгөөд бас хүү хаан хөвгүн тажаалэн мологт зэриулэн их үнтэй эд ус бараа тээж авнам гэж. Зардсан хүн буцаж хаан хөд ил очирыг айлтгав бас тажаалэн молог Хэрэг надад сэнгэд бэс бараа авч аваа бол би заавл биээр очиж үзэн химэн мордон бараа бологчдо дагуулн очивл худалдаачин тосж амар мэндийг нэйлтгаад сайнни гэрв Тэнд бэлхнээ суудэр гин чолу хатгамл шейтгсэн улаан торгон асар шаач голдон бас хө маргад шейтгээтэ торгон хевсэн дээр хаан ширэг залч Тайжаал молог хаан ширээн дээр залраа Ходлоодаачин авч аваа эд бараагаа үзүүлсэнд тай жаал мууг дуртайгаа шилж аваад 15-ны сарам мэт өргөн магнайт цэвэрхэн царээт гой хувцстай гол шиг нэгэн залуу эр нүдэнд тосчээ. Лавлан харвал ийм сайхан эр бэж амрагаас хагтсан бололт царай цанхогоор хоёр нүдний нулимсыг асгаруулан гаслан ёолж ийм шүлгэлж бэ. Холын өнг хагтсан байгальд гонгиг айц тогсгөл үг. Хоёрдугны 00 мс горь их адил хоржигнэн. Бид хоёр салхийн цагт сэтгэл зүрэх халуун билээ. Бәй ганцаараа болохын цагт итгэлч бас алаг. Ай байзара тамин. Амраг тайгаан салаатахы алва үгэн өвчмө эмгэгт эм болдог юма гэж хэлээд цорхиртл уйлэн нэгэн үе ухаан алдаж нэгэн үе ухаан сэжиж байхыг тажалмуулук үзээд ихэд гайхан Хог хүнийг нэгнэтэй сихэ авч хаан хүүгийн өмнө сөхрөн унахад нь Тажиалмүлк түүнд "Чи эд бараага юунд ис үзүүлнүв гэсэнд залуу хүүгэн өгүүлрэн Ая эзэн минь жаргалтай чиний сэтгэлд нийцэх эд бараанад үгүй бilé" гэхэд нь Тажиалмүлк өгүүлрэн "Чиний ямар эд авч аваг заавал үснэ. Би чиний царайг харахад сэтгэл санаа ихэд завуртань илд бэйн. Ил эл өчрийг ярихтан" хэрвээ чамаг хүн гомдоосон бол тэрхүү шудраг бас ясыг таслан барагдуулна хэрвээ чамд өр авлага байвал бид бас хүү барагдуулалт төлнө чамаа гараад өрөвдөж байна гэж хэлв Та жаал молог захиран хоёр ванд нь тавиулж өөрөө нэгэн дээр нь сууж алт ба торгаар чимсэн зааны ясан вандн дээрх үгнийг суулгаад за эд бараагаа гэргэж өзвөл гисэнд худалдаачин хөөгөн өгүүлрм Огни тохоо битгий дурсагтун. Эргэм таны сэтгэлд таалагдахэд надад үгүй бilé гэхэд тай жаал молог заавл үзэн гэж зарц болоодыг захиран ид бараг задлаануу гэжээ. Мөн өхөөгүн нэггүй уртаар санаалтаад нэггүй хинхинтэл өйлөн байж арга буюу бараагаа задлан ам хуй торог бүс гаргаж өзөөсний дотор алтар ойсон пүүсүүд ийл гарсан нь 2000 дамнарын өмтэй ажэ. Тэрхүү дээлэг дэлгэлтэл доторос нь нэгэн ам дөрүүлжн бүс үнсэн. Шүүрэн авч салтандаа хавчуулн нуугаад ин шүлэглв. Үйлийн үртээ сэтгэл минь хизээчий намайг амраах юм бэ. Өнөндөө чиний хайраас плеяд хорво ойрхон байнам. Хагцал уйтгар хайр дурлал хийгээд хүлээ цөхөрхөө болж хүн өгөх зовлон би. Хайрлан дурлаад сэгсэнгү хагцач отоод өгсэнгү би хамгийн хол ойрхон байнам харин чиимн холхон байнам эрс цан чамд харш энгийн өршөөл чамд үгүй эгэл над там болсон энэ бэ хаашаадах бэлээ харийн сэтгэл чамд хүргэх бүх цом явц суу ачаам хаашаа одож юу хийхийг өөрөө үл мэднэм гэхэд нь тажаалм молог нин гайхсан атл учир шалтгааныг яахан мэдэх бэлээ залөхөөг өгөөний салтандаа нуусан бүс юу юм бэ гэсэнд хөвгөн өгүүлрм гацху энэ ам дөрвөлжин бүстэ авок харуулхгүй гэж би эд бараг үзүүлэхгүй гэсэн бilé гэхэд нь та жаалмууг дөрвөлжин бүсийг цаавл үснэ гэсэнд хөөгөн арга буюу гаргаад нэгэн ууй ойлж нэгэн ууй ёолж нэгэн ууй санаалтсаар шүлгэлсэн хайрт ийм зүхэд яах в хараалаас их зовдөг юм хариуд нь би ганц үннийг хэлсэнд харин тэр дуулаагүй юм айны буудлаас сарыг биэхээр аваад чиж аллахад даатах агаар тэнгэр ин цэлгэр зай түүний мандах газар бол амрагас хагтснаас амнаас хагтснаа дээр байж аль эсвэл огтцолохгүй хамт байвал сайхан байж хагтсан солох өдөр намайг үрийн гэгэ хэрч байгаа хацрыг дагаж бит хоёрын нулнас урсж байгаа хагцан алснаас хамаг шалтгаан тас өсрвч харин би түүний идүүгэ нэхэн сунам хол ин тэрте нэгэн өдөр хагтсан салснаас хош хоёр бид амар заяа огт ирсэнгүй үйл ин өрөөр бидэн хоёр гашуун зовлонд унав үнэндээ надч түүндэж ямарч жаргал алг үйл инлээ өөрийн аяганд холцгүй зовлон байж үдтэл бид хоёрын хин хин нь түүнэс уух байж хэмэн залуу эриг эн шүлгээ хэлж гүйцэд нь таж алмууг өгүүлрв карвас чиний сэтгэл зовёртэй байна ягаад эн амбусыг үзэгтээ гоник тавтах болсноо ярьж өгнү гэсэнд залуух хөөгөн гүшүүрсалдаа ая эцэн минэ миний явдал чихтэй бөгөөд энэ амбүс түнэнээр хатгмалсан зургийн учир явдлыг гайхалтай гэж мэдтүгэ гээд мөнөхэн амбүсийг дэлгэн харуулбас торгоороож шижир алтаар гойсон шаргаччингийн зураг байв урд таас нь бас нэгэн шаргаччин мөнгөөр ойж хүзүнд нь шижир алтанд чимэг 3 уртхан молог зүснээр оролцжээ та жалмал уг түүнийг хараад минь сонирхолж эдний өчрх холбогдлыг тоолох юмсан гэх хүсэл нь бадраад ая энэ хоёр шаргаччин уралсан күнтэй чи ямар өчрх холбоотойго ярьж өгнөө гэсэнд хөвгөн өгүүлрм миний эцэг холддаач хүн ганц хөөтэй тэр нь би билээ миний үеэлт ө охин эцэгний эрт үхсний өчрх миний эцгийн гар дээр өсч Эцэгний нас барахын өмнө миний эцэгтэй ярилцаж бидний нас бийгүй цэхинд гэрлүүлэх болсон гэж. Нэгэн өдөр миний эцэг хоёр Азиза Азис хоёроо энэ жил гэрлүүлэх хэмээн ярилцсан тохироод хурмын юм бэлдэж эхэлжээ. Тэггэдэнд би мөнөөхөн үйл охинтой нэгэн өвөрт унтах хатал юмний учир сайн мэдхгүй. Харин тэр охин надаас илүү юмний учир найцрыг мэддэг байжээ. Миний их зэг уరగ барилдэх ин холбогдлоо бүхэл зүйлийг бацаагаад гагцхүү уరగ барилдхийн бичиг үйлдэж хурим ёсхийг ажил үйлдэж өдр судрыг тохон баасан гаргийн мөрөглийн дараа хурим хийгээр бэлхэн болж миний их явж үерхтэг имс садангийн уус цөмд дуулах чийг тэр өдөр манай байшингийн гантаг чулуун шалыг гялцтлын угааж бас туургийг алттар хатгамлсан бөсөөр хөшөөлөв ингээд баасан гаргийн мөрөглийн дараа манад оз цоглох болж миний эцэг амттай сайхан боов цууш хийсээр байла. Миний их надад жигтэйхэн гоё хувцас гаргаж өгөөд халуун усанд очиж бие угаа гэж явуулав. Биийг сайтар угаан мөнөх шинэ хувцсыг өмсөлт бид хачин эвгүй хатал ариухан сайхан үнэртэй байв. Тэнд дисби сумд очих гэснэ нигэн сайн танил хөвгөнийг хурманда урьсугай гэд цааш эргэж мөргөл тартал яваад ирэй бэц гэж ботлоо. Нэгэн өл тних гудамжна ортол маш хасан том алчуур гарган дивсэр сэрвүцэн суутл улам ч хөл салсгаран я хараггүй болов. Малгайгаа авч тухныхаа хөлсийг арчих гэтэл дээрээс нэгэн цагаан алчуур гонж ирв. Тэр алчуур салхинаас илдэг өвчтдэй хүнийг боловч ид гимэр тэм анхил ялтан майч. Алчуур унсан зүг дээш харвал энэ хөх шаргач инг урлан хойрсон эмгтээтэй харц толгарлаа зэс саралцтай цонхоор шагахах тэр имийн өдсөглөнгө өгүүлөгч баршгүй бөгөөд намаг кармагц нэг хурууга өнгэснэ дунд долоовар хойроо илхэнтэй тэмрэн дохио өгүүлээд цааш талд урж цонхыг хамхив. Миний зүрхэн шатаж гал бадрах мэт болоод мянганта санаалдан суутл сэтгэл ихэд үемрээд нэг мэдхнэ тэр эм юу хэлсэн юу гэж догсныг ухаараагүй бэлэ. Тэрхүү өдсөглөнгө имиг Дахин нэг харах сэтгэл эзэмдүүлэн нарны жаргал хүлээтэл огт цохгүйсэнгүй. Араг зөвхрөөд мөнхөн өгсөн альчуурыг үзвэс, цаарын үнэр ангилахт бол дивачингийн оронд очисон мэт санагдах бөгөөд альчуурыг делегтэл дотроос нь нэгэн нимгэн цаас гарсан нь бас хөө ариухан сайхан үнэр шингэсэн ээчээ. Тэр хууц цаасан дээр ин шүлэг бичсэн бэ. Дажангүй сэтгэлээ зэмлэн мэж түнд би загтал илгээв. Тэр хэн бичиг минь даанч түргүй явцсан хэн байжээ. Хайрт минь бичигч нь яагаад ийм түргүй болоовэ? Харагдах төдий зургаар үсэг гарсан байна гэхэд минь үсэг минь байтуга бие минь өдий их шавхарчээ. Үнэн дээрлсэн хүн ингэж нарийн хэм бичдэг юм гэлээ би химээч. Ин хүшүлгийг уншаад миний зүрхэн галар шатаж дурлал тачаангүй дунд унбан димийл тэр эмтээ хэрхэн нэг удаа уучрах аргаа митхгүй аль чор ба зурсыг авч харахад нэгэн тшилбол болсон агаад миний нахцын охин намааг хүлээж өүлэн сууж. Намааг ортал нулимсээ гарчаад миний ховтыг тайлан ярсна. Манайд олон ус цуглаж, шөөгч гэрчинг хүмүүс ирж, ихэд удуулаад ураг барилт хан яс бичиг үйлдэх хэмээн чамайг хүлээж чадаад сайн таарцгаав. Чи нээцэг энэ яслал хамаг мөнгө барв хэмээн маш их хилэгнэн уурлаж чи бид хоёрыг ураг барилтхийг хойтон болтол хоошлууллаа. Чи яагаад ийхүү орой болтол саату гэхэд н ая уеэл минь ийм юм битгий асууж намаг завогт гэж хэлээд мөн өхөн болсон явдлыг нэг нэгэнгүй тоочон ярьж аль чур базуур басыг гаргаж үзүүлтел шүлгийг уншаад газар дээгүүрэн нүдний нүлемсийг асгаруулан инхэлв. Тачаангийн сэтгэл анханд дураар байдаг гэвэл тэр худлаа албаар төрүүлдэг гэж хэлээрэ. Тэгэд тэр өмч хамд юу гэж хэлв ямар дохио үзүүлв гэхэд тэрээр ганц ч үг дуурсангүй гацху хурууга аманда хийгээд бас дунд долоовар хуруу хоёрыг нийлүүлэн илгэн дээн тіврэн нэгнэтэй газар цаахад талт орсноос хойш дахин цохвисэнгүй нэг мэдэх нэ миний зүрхийг суглан авсан тэрхүү үтсгэлэн өимиг дахин нэг харах сан гэж нарн жаргатал хүлээж зөврөөд сая эргэж ирсэн минь энэ бэлээ харин ч я над энэ талаар тусалबास сайнсэн гэж хэлсэн айсиза толгой өнгилгэн Ая миний аурин хого мине хэрвэчи миний нүдийг боловч авьяа гэвэл би ухаж өгөхөд бэлэн билээ билэ. энэ үес би ба, ях, чамд ба тэрхүү эмд тус болохгүй яахав яагаад гэвэл тэр эм чамд чи тэрэнд дурлцгий гэхэд нь би түүний дохио юун хэмэ мэдвэл зохилтой вэ гэсэнд асиза хэлв хуруугаа амандаа хийдгэн чи түнд онц тоогдоод чамтай наригж ямаар залуувэн гэсэн үг алчоороо өгдөг нь чамд сэтгэлтэй болоод баярын минь ээлгэж зурмасаа өгдөг нь чам лгаа ойрт суга гэж хоёр хурууга илгэндэ наадаг нь хоёр хоноод дахин үзэгдэж сэтгэлийн минь амраану гэсэн үгэж тэрч чам дурлаж чамайг итгэж буй гэж чи мэдтвэг хэрвэби гарч ордогсон бол чамайг нин дары уулзуулж хормойгоор боловч халхалн далтлах юмсан гэж Ажитинг инуг их сонсоод би түнд тал өгч бушуухан хоёр хоног болоосо химээм бодоод тэр хоёр хоног гадагшч гарсангүй унд хоолч ицсэнгүй гагцгүй үеэлдүүгийн өвдгэн дээр толгой тавин хэвтгэд тэр минь миний толгойг элдэн сэтгэлээ чанга барьж зүрхээ тайван байлаг болцсон хоноггүй эсгэд очоор гайгүй гэж намайг тайтгарулах билээ. Тэгээд Арихийн хоёр хоногийн нөр үтсэнд үеэлдүүр намайг сайтар хөвцлэн гаргавас би шууд нөгөө гудамжнаа хүрээд хэсэг хулийн сутал цонх нээгдэж хүүхэн гинт харагдсанд миний дотор балмагдан харам хуйлаад тэр ухан алдах мэт болов Арихийн зүрхийг чангалан онц харвас тэр нэгэн улаан алчуур тол хоёрыг өвзүүлээд гарын алгаар элхэндээ нэгнтэй дарж алчуурыг цонхоор гомнт доош дээш болдон харуулж цонхоорт холгоогоо нэг зүхгүйлгаад талд орж цанхыг хав. Миний сэтгэл нин их хөдлөд юу гэсэнд дохио болохыг эс мэдэхт бол дотройгүй болов. Мон тэндээ өдөш орой болтол хөлийн сугаад чимээгүй гарахт бол шонд болсон хойно сая харивас миний нахцын охин хоёр нүдний нулимсыг асгаруулан шанаа тулаад ин өгөөлөв. Чамаас болж мөөг ин хараал их ямар лайтай юм бэ? Чамаг анхарахт тойхон хөчөр шиг агаад санаа амрах аргагүйе цана сэтгэлийг минь булаагаад цемхэн арилсан альп минь сайхан хүүхнээ салах ёс азар хүнд үгүй бilé хав хар нүд нь хайрын зүрхийг зүсэх нь хамгаас хурц мэснес боловч илүү ачаа чамайг хайрлаад үеийн урд харагдах хэрэггүй би чадал минь алдаад цамцаа боловч эстэн ятарнам би хайрлсан хүний ч нүдэнд хатгах мэс болно гэж хараал чинг үгийг сонсоод цосаар өйлнөн би таарые борэ цогцсоор ол би чамтай адил гихээс бас дотор сэтгэл минь чинийхтэй хурдчих ч олойсэ дө үзэхнүүд чинь багш хөмсгчин сахиул бilé ноён минь үлэмж год үнэн шудрагийг мэдэх хүсэлэн үгүй хачам жохом сайханд түмэн исүвч исхүрхэ хачам минь хонгор чамаас хол дий гэвч хойш хэдий болтол ийхүү туйлах бilé би ч Химихэд энэ шүлгийг сонсоод сэтгэл улам хүнд доктор Айгуй болоод өрөөний нэгэн болонд алдлан өнвас Азиза угас гим босож миний ховтсийг тайлан нүрийг угаагаад за юу болов гэхэд нь би сайн болсныг цомийг өрв Азиза өгүүлв Аяа хайрт минь таван хоруу гараа илгээ тэвэрдэг нь таван хоногийн дараа ирсүгэ гэж тал гаргаж улаан алчуур гувантай дохиод цанхоор толгоогаа зурхайлагдгн намайг хүн илгээтэл энэ гудамжны бодагчны үүнд сууж хүлээс үгэ гэсэн дохио байна гэхэд нь миний зүрхэн бүлэглэн аяа миний нагтсийн охин чиний хилдэг я хараггүй зөв бай ча я гад гэвэл тий гудамжна нэгэн еврей бодагч юм байхыг би утсан блэ гэж хэлв сэтгэл ихэд хөдлөөд нолимп өөрийн ирэхгүй асгарч миний нагтсийн охин намайг тайтгаруулан ин өгөөл сэтгэлээ тайван зүрхээ чанга барьхтун. Бус тохон янгийн халуунд хэдэн жил төсвөртэй байдаг атлаа чи нэгэн юм тав хоног хоног дурлаад инхүү тэсэж ирч чадах нь юу билээ химээ? Элдэв үгээр намайг тайтгаруулан тайвшруулан хоол авчирч өгөөс би эдээ химэн бодтол эс чадв. Инхүү нойрхоолноос гарч нүд хонхоон царай алдаад дурлалын халуун гэдгийг урь дамсаж үтсэнгүй анх удаа үзвэс тойлын айхтар юм бэлээ. Миний нэгтсинг өгөх Азиза би бас сулдсан атла сэтгэлтэй болсон эр хөрийн үлгэр ярьж намаг унтэн унттал сахин сууж заримдаа сэрэхэд мөн л унтаагүй хоёр нүдний нулимсыг асгаруулн суудаг балав. Арай хэмн таван хоног болсонд Азиза намаг халуун усны цайр уугаад шинэ хувц өмсгөод за одооч аллах чамайг өршөх болтогоо сэтгэлтэй болсон хүн л уугаад хүслийн хангахтон гэлээ Би гэрэс гарч шууд мөнөөхэн бодөгчны үүдэнд очив. Хаалттай байв. Тэнт суусаратал нар жаргагт өгч өрөн мөрөглийн харангад элдэж би бас хө шүн алтал хөлийн суугаад согтөө мэдгүйвэлсаар гертээрвэс. Азица торгыг хатаснаас нэг гараар барьж нөгөө гараар илгий твэрэн ганцаар ойлон ин шүлгэлхэн. Арабын ихцүүлд урд дотор хаягдсан араб нөөдлчний охинд тачаангуу сэтгэл зөө яач? амрах сэтгэл ингэл гэлээр замын хүнийг хангаж асгарах нүдний үлимсээр хөхөр юугийн дүүргэн харин халуун сэтгэлээ би ганцхан хүнд өгтөл харин янаг дурлалыг минь нүгэл гэж тооцъё хэмээн шүлэглэн байсна намайг үзээд үлимсээр чин инэж аллагч хамайг урш шин сойрхсаратал амрагтайга ханд унтж хүсэл юугаа юундис хангав гэхитэн би элегрүүн өшгөлтл хаалганы тотгог мөргөд унахта хадаасанд духаа шалблан учиргүй их цус гойжулсан атл нэг чөг дуугарсангүй нэгэн бүсийн үтс завч тухыг боогоод хевсэн дээр асгарсан цусыг арчиж оخت юм болоогүй мэт инээж ээлдэгхэн дуугар ингэж өгвөл Аллах тингэр ошо би чамаас тиньхүү асуута доглон шоглсон огт бус миний толгойд өвдөд жахан цус ханд авья гэж байтал ашгүй нилээ цус хасгараад одоо намдаж таатай болов чи юу юу болсныг яриач гэв тэр өдөр юу болсныг цөмий яриад хойвол бахан ойлтал азица өгүүлрэн чиний сэтгэлчлэн бүтхэн гэж баярлаж авхтун Өнөөдөр чамд их харагдсан нь чамаас зөвөөд нүгдэн над үнэхээр дурлаж өггүй юу. Яг нь хэр үнэнч тууштай эсхийг шалгах гэжээ. Маргаш хоочин заасан газарт нь очиход чинь биэр харагдаж чиний гунсан сэтгэлийг амраах үү гэжээ. Тэгээд Азиза намайг аль болох тайгруулах гэж ээлдв урн сайхан үг хэлж орон зоог барьхад нь эмс сэтгэлээр унсан хүн амтд хоол өгч тавтай нэрсэхгүй гэдэг Би өшгөлэн унагсанд хамг тавга хагсрав. Айзийза энэ үнэхээр эмс дурсан хүний шинж мөн гэж хэлээд тавгны хагархаа цоглуулн хаяад надад амар гин тухай сайхан үлгэр ярьсаа маргааш өглөө болгов. Би шод юуж мөнөөхэн эм ин цанхны дэргэд хүлийн суутл миний дурсан хүүхэн цанхор цанхуйж нэгнтэй инээгээд дэлд орсноо. Нэг тойл уут том ногоон өвс дийлөө авчраад толик харуулсан уутанд гээж цааш хаяад үсээ задлан нүүрлүгэ онжуулж дийлүүгээр ногоон өвс гэрэлтүүлээд харж буй байдал үзүүлээд талт орч цонхыг хав. Энэ хөө битүү тавар дохоо юу гэж байгаа юм бол гэхээс зүрх бүлэглэн хөдлөөд түнээс нэг ч үс сонсоогүй хатал дурлах сэтгэл минь уламж чалаагүй балуу. Тэнд сэтгэл маш гонгтэй ойлнг хайлан харахад миний нахцын өхин Азиза буруу харан сууж. Жөтөрхөх сэтгэл цээжинд нь баغتчадан маш их өйтгэр гонгтэй авч намайг өөр хүүхэд ухаангүй дурлсныг мэдээд өөрийн хайр дурлыг над зүрхлэн хэлж чадахгүй. Толгойго хоёр давхар бооснон нэг нь өчгөрийн тухаа шалбалсан шарах нөгөө нь үйлсаар байгаад нүд нь нөвдөд бас боож царэ ихэд алдаад үүлэн хайлан байж ин өгөөлөв. Аа Аллахын заасан хараху. Охин леэлэд орби эзэмдэн ис чад ю. Бурхын леэлэд бустыг зааягаад хайрыг над илгээчээ. Бустыг над тачаангүй леэлэд юнд ис заяав та гэж шүлглээд намай карж нөлмсийг арчсан хатал сэтгэл нь нэг хөдөлснөөс үг хэлж эс чадаад нилээ доогүй байсны хонь. За Өнөөдр юу болов гэхэд н бийцүмий тоочн ярив. Янагтайгаа өчрөн явдал хүслийн хангаг цаг чин гадаа ирчээ. Гагцгүй өдрийн ховс тисэж үзэхтэн тал гаргаж уутанд хийдгэн нар нам жаргахаар ирэрэй гэжээ. Үсэн нүрүггээ зотлон өнжүүлсэн шүнийн харанхуйгаар өчрөй гэжээ. Ногоон ургамал харуулсан цэдүмүг Дэллүү харуулсан нэгэн хурц гэрэлтэй байшин би түүний хажууд очиод намай күлэгтэн миний хайр дурлалд хязгаар алдав химээсэн үг гэв. Ажизин инүг их сонсоод би төсвөр алдаж тэрхүү сэтгэлийн амрагтай уулзголно гэж чи хичнээн гоё үг хэлнев. Чиний тайлан өгөх үгэнд зөв юм алга гэв. Миний нагцын охин өгөөлрэн чи ганцхан өдрийн хогс төвчөж үз нар нь жаргаж харанхуй болохын төди чи сэтгэлтийн хүнтэйгээ учир нь зологож амттай яж харах болно энэ бол хотол биш хамгийн үнэн өг гэж мэдтүгэ гэд өдрийн нугла төди ихнээр хүлээгээч өдөржингэр санаашрын суух юм альва ойлбүтэйхэд хялбар биш атал агшны дотол жаргал ирэх нь амархан гэдэг гэж хэлээд уйн зөөлөн үгээр миний сэтгэлийг засах авч хоол ицсүгэ гэвэл намайг бас хөө уурлах вэ гэж эмээгээд гаццгүй хувцсыг минь талж өдрийг төрчлохын тулд чамд сайхан үлгэр ярьж өгье өдөр өнгөрч шин болохын төдийд чи сэтгэлийнхээ янгийн хажууд инх ус соох болно гэх зэргээр ятагсаар байв. Би түниг харагч дургүй хүрэд гаццгүй энэ шин буршууд тргэн өнгөрөөсө химэн бодон бодон суутал ашгүй нар нь жаргав намаг гарч авахар цавдтал миний үеэлдөө нэгэн ширхэг цаарын өрөөгч сэтгэлийн янахтаа гочрон жаргалын дэдэг идэх хин цагт энэ өчөвхөн өрийг амандаа хийхтэн тэгээд амрагта энэ хоёр мөршөлгийг өгөөсгүй гэж цаач өг. Амраг хүүхэнд дурслан гэрийн ааш нь ямар байдаг вэ? Амраглан ханилсан нөхөд минь арга буюу хэлч өгнөө гэрэ гихэд нь би цаа гэж хэлээд гарчаад тү Тэндис их цэцэрлэгт хурж очвоос хаалгууд нь нэлттэй байв. Доктор орж хартал цаана нэгэн их гэрэл цацрах зүгт хурж очвоос том хаалгатай зааныяс зандан модоор зүйч хийсэн бүхэн бөхи сайхан байшин байв. Бэ. Дотор нь ороход алтан мөнгөн имжээртэй торгон хевсдэвсэн өрөөний донд алтан хатгууртэй зул бадарч байв. Бас гол дунд нь зөөлбэрийн амтныг дурсалсан усан оргил уур өр цасарч хажууд нь нэгэн их шэрээ засаж торгоор бүтэгээд дэргэд нь том ваартай дарс алтан шигтгээтэй болор хунда тэргүүтнийг тавьжээ. Хажууд нь боёо нэгэн их мөнгөн царыг сөхөн хартал инжер анар усан үзэм жүржиг нимбэг зөөлбэрийн жимсгийг урж цар завсрт нь сар найм мэлрэг нохон хошуу зүсэн зүйлийн сайхан үнэр ангилах цэцэг тарьжээ эл боотыг үзэд тесгэлгүй баярлах хатал аг их алдаахийн заяасан амтэн хүн ис үзэгтхүүдор гайх бэлээ тэнд хүний урмд тэр сайхан байшин тэр сайхан эд зууштэргүтнийг харах хамгаалах нэгээн ч боол шивгчин ис үзэгтэн би амрик хонгор бүсгүйг хүлэн шүндөл өнгөртөл совас хин чирсэнгүүд сэтгэл бэдрэвч амргийн сэтгэлээс болоод хідэн хоног хоол амсаагүй тул гідс маш ихээр өссөн нь сая ухааруу энэ сайхан байранд амрагтайга хоёул жаргах хачиж гэж бодхоос сэтгэл санаа нэг мөссөн амраад басгүй олон сайхан зуршны өнөрг гарахт тул зассан ширээн дэ тухлан суугаад нэгэн шаацтай тавгт буй дахианы шүрхэхи махнаас огтлон идээд амрын үрдээ бов амтад бал бором тэргүүтэн цүмөөс идэн амтад ба эсгэлэн унда ээлжлэн уусаар гитс задаад гинт тинхээ алдарч эв басж гарыг уугаад бяцхан хажуулт ал олон хоног нойр муутай хонцны өршгэр таг үндчэ Наран уучиргүй шарж сайн сервис дэвсгэрч үгий гантаг чулуун шалн дээр таск гэтриг харан унтсан байж. Миний гидсэн дээр давс, нүүрс хоёр орхисон байжээ. Би бос анхараж хувцаа күвэн ийш дээш харвас нэгэхийн бэр хүн ис үзэгдэхт тул içхийн ихэр ичиж завсанд нүдний нөлмс өөрийн эрэхгүй хоёр хацрыг даган урсав энд дисгэртэ харивас миний нахтсын охин хоёр гараар цээжиг дэлдэн хормостаас бүх илбэг борхон эдл нулмас хасгруулан ингэшүүлэлэв. нотгийн салхин илбэн үлэхгүй нууз амаргийн сэтгэлийг хүндэн хөдлөгнөм. дорныдын салгч бидэнд түргэн ирээч дотн янаг бүхэн хувь зохиолтой билэ. аяа би чамайг тэвэрэн адилах нь твэрэх бэлэ. Ахийн царэг харж нэгэн цовхгүйгээс хойш амьдрал баясгалан гцмийг алсах тэнгэр автгүй. Алг зүрх нь харин миний хайрт хайлж амргийн галар дүрлцэн бүг мэдэх юмсэн гэж шүлэглээд намаг карангуудт үлэмсэр харчаад ийдэг зөөлгөн үгээр ин өгөөлрөн. Аяа миний авхийн хөөгөн амргийн сэтгэлээр дүрлцэн байхад чамаг аллах тэнгэр өршөөж хайрттай ч янаглуулах хааж тэгэд би чамааг үгээр дулмисба гонхийн дотор хүмэн сунам хин намайг зимлэн хин намайг арагдахв хүлээ гэвч миний төлөө н аллаг чамаг бүй ялах болтугай гэж дарыг нэмсэглээд миний хувцыг тайлав чамд чиний яг хүүхний үнэр шингэсэн мэт байнам юу босныг над ярьж өгнө гэлээ би урч нь болсон явдлаа нэг нэгэнгүй нэг нэг тоочн ервас азица хорсол тойгор инээв хийлэн унин дэмий зүрх шимшрэн өвдөн чамагийн хүүсгэл эн зовлонд унгасан хүн өхвээр цохилтай тэр юм чам дурлчээ өүнэс болж чиний бид муу юм болох вэ гэж би айв чиний оюун дарагдан унстан дур гутэн муу хоол угаа адил утгагүй болч нэгэнт ийдсэн хоолыг буцаан бөөлчхгүй тул давслах хэрэгтэй бизээ чиний би эн дээр давс өрснөн ийм өчиртэй гэж мэдтвэ Чи түнд эрхэм дээдсгэлээр дурлсан гих атла нойрыг илүү дүүссэн нь хормог төдий сэтгэлдээ хаажээ. Тэр эмч хамд үнхээр хайрлан дурлсан аваас чамаг унттаж боид сэрэх ёстой атла эс сэрэсн бас хүү хормог дорлолыг илтгсэн байнам. Тэгвэл нүүрс тавьсан ямар өчөртэй юм бэ гэвэл чи түнд үнэн сэтгэлтэй гис мөртлөө ахгүйдин цан гаргаж зөвхөн идэх хөөх унтахыг эрхэмлсэн тул аллах чамааг залхаж нэрэгч нь үүний айдл харлуул сугай гэжээ. Гэвч аллах чамааг өршөөх болтугай гэв. Инүгийг сонсоод би цээжиг урж ая аллах тэнгэр минь энэ тойлын үнэн ачгүй амраг сэтгэлтэй хоёр янаг нойрыг эс тохотол би унтаж хоцроод өөрийн биеийг өрөө гомдов. Ада би яах вэ? багцгүй чийл араг цам цааж өгсүгэ гэж алдахыг ам алдан ойлон гойхот ажий занад цаглажгүй хайртай болоод ийн өгүүлрэн би чамд заавал тус болсугай хэрв би гарч орж болдгсон бол та хоёрын дур хүслийг хангуулах билээ гэж өөний өрд олонтой өгүүлсэндэ энэ бол гагц хүчиний хүслийг хангахын тул болно алдах уршох аваас одооч та хоёрыг дуртай явчруулана гацхөөчи миний үгийг шууд тагах ёстой. Юу гэвэл чи энэ өдөр очตก газра хിവээр оч. Харин амт цоошвол би алдруулан нойр суулдагд бол битгий зогөл. Гацхөө твчэртэй хүлэн суулч нь шин хугацтуудийн өнгөрхөд тэр эмч хамтೀರ್ бэлхний очхот бол аллах чамаг сэтгэлийн зовлонгоос гитэлтгэх болно гэж хэлв. Энө гих сонсоод ихэд баярлан аллаахад залбран шүнийг бараад маргааш орой тэрхэн цэцэрлэгт очихоор гарахад Азиза за чи хэрэг тэр эмтэ өчрвөл миний загсан хоёр шат шулгийг цаавал уншарая гэхэд нь би за гэж хэлээд гарч одов. Төдлгөө тэрхүү цэцэрлэгин байшанд очивоос урд ин адил амтд зоош дарс өнөрт нь цэцэг тэргүтний цүмгийг үржэ хоолны сайхан үнэрт хорхой хүрэх боловч анханда идсэнгүй хатал сүлдэд тисхээ байж ширээний бүтэйлгийг сөхөн үзвэс дахианы шарсан мах элдөө сайхан амтд боо борцэг байхт л цаттал идээд бас гүргмийн шүүс хантал уутал юу юу гүй нүд танилтаа дэрв нэгэн дээр авч хэсэг хажгуултал таг унтчээ Наран гарсан хойно саясэрвэл хажууд ясан даалуу тоглоомын таяг хасарваны чавганыяс хөх тарайны амтд сомор тавьсан бэ. Эргэн тойрноо ажив бас хүн ирсэн шинж ална. Тэндээс гэртий харъвал миний нахцын охин урт уртаар шүүрсэлдэж хамаг бие сулрж халуун зүрхэнд шарахтжээ. Хаарийг дагаад нүдний нулимс горьх мэд урсна. Харт минь хамаг хатуухэн яллахч харин сайныг үлдвэс сайхан хэрэг тэр минь гаарх хүслээр зүрхийг пиг дүүргэлээ чи гашгун үлмсар нүдмийн өвчлөв гэж шүлэгсэнд нь би аль муугаар хараасанд Азиза нүдний үлмсийг арчаад намаг үнсэж илгэндэн теврэх гихтэн би цавтан зайлв Азиза чи энэ шүн бас л унтчих хасрвуу гэхэд нь би тэгч өглөөсэр весь нэгэн даалуу тоглоомын таяг хасрваны чавагнийс хар будааны амтат самар тавьсан байна эн юу гэсэн утгатай дохио тэмдэг болохыг над сайтар тайлэн хэлж тос болноо гэсэнд тоглоомын модон таяг оргис нь чиний бие хөдийгээр ирсэн боловч сэтгэл чинь ирсэнгүй янагийн сэтгэл тийм байдаггүй юм гэж хэлжээ хасарвааны чавганяас оргис нь хэрвчи өнөх хүстелгэлээр надад дурлсан бол янаг дурлал хасарвааны чавгнаас илүү амттай байдаг тул чиний зүрх янагийн галаар бадарч унтдах нойрыг эс тоох байсан гэжээ харбы тань самар оргис тон амргийн зүрхэн алч ав чи яон хэрхэн төсвөрсний адил нэгэн өдөр төсөж үзэгтэн гэсэн үг билээ гэж тайлв. Энэ үгийг сонсоод сэтгэлд гал бадраад зүрхэнд гуниг дүүрч би заяаггүй болохоор Аллах намаг унтуулж ая миний нахцын охин азиза намаг түнте уулцулах ямар нэгэн аరగ зал боточ үцээч гэсэнд азиза өгүүлв миний батл сэтгэл багтхан ядах боловч гаццгүй гархан өгүүлж эс чадна ямар боловч чи энэ үдэш ахин мөнөөхнө цэцэрлэгт хурчооч хэрвчээ унтхгүй бай чадвал хүсэл югэ биелүүлнэ гэж хэлэхэд нь алдах тэтгэх юм бол унталгүй чиний цаасан ясар үйлцэг гэсэнд асиза олон сайхан хоол авчирч хи энд сайн хоол цаттал идвээс тэнд очоод юм итэхгүй болно гэхэд нь би авчирсан хоолыг цаттал идээд азизийн гаргаз ихсэн гоё хувц өмсөж ордхыг завдтал миний заасан шилгийг заавал хэлээрэй гэж захилаа. Цэцэрлэгт очоод шүн унтхгүй гэж нүдээ хуруугаар тевхтэн байтал сүултээ ядарч гэдс үйлсгээр нь мөнөөхөн олон тавоктай хоолнаас идээд арван аяг дарс суугаад салхинд цохиулаад үкс мэт унтж جار. Оглос ирэхэд би цэцэрлэгийн гадна хевтэж байв. Миний илгэн дээр нэгэн хурц худаг, төмөр заас хоёр тавьсан байхг үзэд хертхийн цочиж тэр чигээрээ гүйсэр гертэ өрнг уд багтрын унсан байв. Арайхийн сэрэд би сандсанд эсхөрв гэд айс изад ярсэнд чамаг унтчихохгүй гэж би исгэллүүд. Чи миний үгэнд ороогүй хань одоо яах вэ гэхэд энэ худаг төмөр заас хоёр орхитгэн ямар өчтөйг хэлж өгөөч гисэнд асиса миний төлөө ихэд санаа зовж ин өгөөлө Төмөр зоос өргөстөн өөрийн баруун нүдийг зааж дахин ирэхэд ч хамаг унттаж байвал энэ хутгаар дүрч ална химэн Аллах Тэнгэр болон өрөөстнүүдийг ам алдан өгөө өгөөлсүгэ гисэн үгэж Тэр эм ин хорн санаанаас бичний төлөө нү аним одоо ч түүний гэрхэд унтахгүй хүлээх чадвар хүсэл юугаа хангана хэрэв түүний гэрхэд чи унттаж байвал тэр эм ч хамаг огтлон алгах бол гэж хэлв. Тэгэд одоо яах вэ лээ? Энэ шүнжил нэг тусвалч үз гэсэнд Асиза үгүй л юм. Цаавал тус болсугай. Харин чи миний үгэнд орж юу хийснийг ягштал дагвал янахтайга жаргалхий гэдлэн хэрхвэл зөгхөхийг чиний яг явхад нь хэлж өгнө гэж хэлээд ор засаж намаа кивтүүлэн миний хөлийг илбен унтуулаад толгойн хажууд сууж дэвөрेर 77 өнчөв өдөш vastun khantserej devür bairin uiln suusna namaig bosogd ndudni nuilmsiig archad zaog baruv biitkhgui gisnd ji mini khilsen ugn zaaval orn gisren shüde giich heleed nadad albadan khool itgüled jimsni jikirtii khanduulghan garig min nugaach sarnaitsitsgiin uusmöl tsatsj ögsend beiserged burii bolmögts khovtstn yavhyg zavttal aya mini avgiin kogong altsitsmen in shun sitygliig sergeek tun bu untagtun Тэр юм үүр цайхын өмнө ирэх байх. Аллах хуршж чи түнте энэ шун учрах болно. Миний цахсны битгий мартаа гэхэд нь чи юу цахлаа да гэсэнд түнте уултраад салахта миний заасан шат жилгийг заавал хилээрэ гэхэд нь би заа гэж хэлээд нэм баяртай хурч очив. Би хэдис сэргэлэн аттал тэр шун жил мэт удах бөгөөд өөр цайхын өмнө гэтс маш өлсөгт бол өнөөхөн ширэнээ сууж баахан хоол иттэл би сулраад нойр хурж иглэв энэ үед ашгүй холос нэгэн дийлүүний гэрэл гарч сайхан эм арван шивгчэн дагуулан гарч ирэх нь од дийнд сарман дах адил үтсгэлэн гооч шижралтан хатгамлтай нөгөө пүсө дээл өмссөн зам задга ус буржгар ногоон дээлт хөөхэн залуу амргуудаан их л бардмнэн гайхуулхаач алдар нэр химбэ гэж би түнэс асуул амрглагч бүхний зүрх хийх шатаадгн бивэн гэж тэр хэлв харийн сэтгэлд автагдна гэж би түн дөчлөө хадч чалуу боловч ойлдох ёсыг чи мэдхүү гэлээ тэр хадч чалуу чиний сэтгэл бэжэ гэж би хэллээ харин аллах чулуунаас ус гойжулж бас чадна гэж нэгэн яруу найрагч үл хэлсэнтэй туйлын ажил харагдах ажээ. Тэр эм намай хараад инээж, "Чи энэ шүн яаж ирсэн үү? Янаглан амрагч нар шүний нойрыг юм чиний эстэйх учраас энэ шүн унтаагүй сэргэлэн байхыг хараад үнэхээр амраглан дурслах нэгчин мэдв гэд мөнөх 10 шивэгчин нүдэр ирмэн явуулж бит хоёр янаглан өнсөлцөв. Ийм жаргалтай шүний тухай нэгэн шүлэгч өгөөлсөн хондог тавлгүй наргэн хонох ийм шүнийг хойд би 100 жилд эсөөцлээ гэжээ. Бид хоёр өглөө болтол жарган жарган хевтээ басан харих гэтэл тэр юм намайг огцорч байцааре ярах хэлэх юм бие гэд нэгэн ам бүс өгснэгн дэлгэн үзвэл энэ хоёр шаргачин гөрөөс хатган болсон аажээ бит хоёр шин болгом төр хүү цэцэрлэгт учрам байхаар болцоод хачин баярлаж сэтгэл хөөрөд мөнөх миний нагтсийн охин Азицийн хилэрэ гэж загсан шүүлгий хэлэх юм алдчихэ. Харин тэр юм хоёр шаргалчин гөрөөсний зурагтай амбус өгөхдөө үунийг миний ихч нүүрэл худаа уралс юм. Сайтар хадгалж аваарэ гэлээ. Тэндээс гэрте хартл миний нагтсийн охин босож гуй ингэж намайг үнсээд За чим хилэрээ гэсэн шүлгийг хилэв үг гэхэд ай харлаа. Энэ гайхалтай уран зургийг хараад мартжээ гэд өнөөхөн ам дөрүлжин бүсээг үзулэхэд ацица нүдний нулимс шиг асгаруулн өгөөлөв. Хагцал тийш тэмүүлэх гайгүй шүү. Халуун өөрт биткийн хуртаар өөлийн уур ямгт хотол хормог байтгийм үнэн наримдал тасар татвал өөртний хагцал эртэг юм гэв. Азиза иншүүлгийг хэлээд тэрхүү ам дөрүлжин бүсийг бэлэг болгохыг гуйсанд би өгч орхив. Өдөш олоход би явхийг завдтал Азиза сайхан жаргааре. Маргаш шүлө миний загсан шүлгийг бүр мартаа юм өгöd. Мөнөөхөн цэцэрлэг дэрвэс тэрэм ирээд намааг хүлээж байв. Намааг үзээд баярсан инээж бид хоёр өвөр дэрэе сууж амт зуугш, дар сууж, наригж бас хүү урд ин адил ертөнцийн жаргал эдлэн хоно би өглөө явгахта амраг хоохонд нэгэн дурлсан эрийн ааш нь ямар болдг юм амраглын ханилсан нөхөд минь арггүй ихэлж хайрлаа нүгсэнд тэрэм нүдний нүлемсийг асгаруулан байж тачаан гун дур сэтгэлийн нууцыг ямагт хадгалж төсвөрөх үеэнд ямагт хүлцсэнгүй батай чи гэж хэлв Б. Тэр хоёр шатшулгыг тогтон аваад нахтсийн охны захсыг бийлвэл өг гэж их л баяртай хартл Азиза хэвтэж миний их сахин сууж намайг үзээ. Аа уеэлдүү гин бинь мө байхад ганцаарнгын орхоод явдаг юутэ мөөх юм бэ гэж хэлв. Азиза бас үн тийш чи миний захсыг хэлв үү гэхэд нь хэлсэн. Тэр сонсоод ойлж өөдөөс ин хуршүлэлөв гэж мөнөөхийминг өгөөсөн шатшулгыг хэлвээс тийцэ гашуунаар ойлж тачаангуу сэтгэл нь үхэл таваачиж зүрх нь урагдсан байхад тийм хүн яахан нууцыг хадгалж чадах бэ лээ амаргийн сэтгэл хүлцэнгүй байхыг тэр хүсвч альжаасн дурлал сэтгэл юу гин өвтөгдөг бизээ гээд за чи одоо дахиж очиод энэ хоёр шатшилгийг хэлэрэй гэхэд нь би за гэж хэлээд шун дахин очиж түнтеэ жаргалыг хэрхэн эдлсэнийг өгүүлэх юм маргааш өглөө өнөөхөн хоёр шатшлын өгөөлтөд хүүхэн нулимсийг асгаруулан ин өгөөлөв. Тэвчээр алдаж нууцыг задлах аваас тэр дары өхвөл таарна гэж би бодном гэжээ. Энэ шатшлыг сайтар тогтон аваад гэртейн хартал Ажиза ухаан алдаад миний хахиж байна. Ацица нэг музей ухаан орж хэлснэг хэлвүү гэхэд нь би хэлв гээд төвчээр алдаж гิจвээн хэмэн өнөх хүүхний шүлгэснийг өгөөлтэл ац хиза дахин ухаан алдсна ахин сэргээд мэдлээ сонсло одоо би нэгэнт өөхөх болов миний жаргалыг тасалсан хүнд баяр дамжуулаарэ зол жаргалтай нэг нь инх тунх байх болтуга зовлонд хатсан нэг нь гашууныг залгих учиртай гэлээ өтөш болмоос би А0 цэцэрлэгт очиж намаг хүлийн суулсан хүнтэй жаргалыг ийдлэн хоноод маргааш өглөө н айзийца хэлсэн шүлгийг гэлтэл тэр эм муухай ойрлон ая ин шүлгийг хэлсэн юм одоо нэгэнт насан өд болч тэр хүсүүлчийн хоёр шатч шүлгийг хэлэхч хүнтэй чи ямар хамата хүн бэ гэхэд нь тэр болбос миний нагцын охин бол э гэтэл ай аллах тэнгэр минь чи юутэй худал хэлнэ Хэрэгтэр эм чиний нахцын охин байсан бол чи түнд түүний нэг айдал сэтгэлттэй байх хэвээр байлээ. Түүний гагц хүчи өхлийн зовлонд унагч одоо аллаг чамайг өхлийн зовлонд унагааж чамhiltэ. Хэрэгч үйл дүүгтэйг хэлсэн бол би чамд хэрхвч эс оортох билээ гэхэд н Аа чиний битүүгээр хэлсэн дохог гагц хү тэр минь тайлж чамд хэрхэн оортож я хараг замыг над цаач өгсөн билээ. Тэр гуйвал би чамтай ийм хү жаргаж чадахгүй байлаа гэж хэлсэнд чи бид хоёрын ил явдлыг тэр мэддэг байжээ гэхэд н тийм ээ мэдж байсан юм гэлээ. Мөн өөхнөд барууд дун алдан өгөөсөн чи түүний залуу насыг хөнөөсөн болохоор аллах тэнгэр чиний идэр насыг хөнөөх болтугай. Одоо гертээ гарч үз гэлээ. Тэндээс би өөрийн суудаг гудамжнаа хүртэл уус сэмтэн өйлэлтэн байхыг үзээд юу болов гэсэнд Азиза хаалганы ард үгсэн байхыг олоо гисгэжээ. Гэртэ ортол миний их намааг аашилж аяа их нүгэлт чиний толгойдэр буух болоос гэж цэмлэв. Миний эцэг ирж бид Азизаг хувцлаад дамнан оршуулж буршин дээр нь короны судраас уншив. Тэнд 3 хоног гашуудэл үйлдэн буцаж харъцгаалаа. Би Азизаг сананггүй нэг лд суутл миний их орж ирээд за Чи тэр охины цусгийг гаргах ямар хэрэг үлдсэн юм бэ? Би түүнийг сэрүүн тунгалаг ахвах үед чи юунаас болж тийхүү өвчлөв гэж асун ятсан боловч над нэх ч үг хэлсэнгүй байсаар тасэн этсэллээ. Одоо чи надад яар ч үг гэхэд би юу ч хийгээгүй гэж хариулав. Азизийн нас эцэлсний хариу Аллах тэнгэр чамаас авах болно. Тэр нэгэн юм нууцлан байсан боловч надад хэлэлгүй өнгөрсөн. Харин өөххийн өмнө чамааг уучлаад надад хэлсэн. Ая миний аав хэн гих нэр минь намайг насан эцслэхэд чиний хүүг энэ марч гэм хийгээгүй билээ миний амины төлөө нөө элдвинг хариу болгох хэрэггүй аллах харин намайг энэ хорвоогоос хугацаат амьдралаас хожим ин ертөнцийн мөнх амьтаа болгоно гэсэн шүү гэхэд н би чи юугаа бодоод ингэж өвчлөв гэж хичнээ н дахин асуусан боловч нэг ч үг хэлсэнгүй харин инээмсэглэн за та хүүдээ ингэж хэлээрээ мөнхөн очдаг газар очвол үнэн сайхан урвагч мөххай гэж хэлээрэ гээвэл чиний хөвгүн амьд байхта өмгөөлөн байсан үгсэн хойноч өмгөөлөх болно гэдгийг хэлээд надад нэгэн зүйлийг өгч за хэрв хүуч нь өчиргүй ойлж өн чаад байвал үүнийг гаргаж өгөөрэй гэсэндэ хэрв чамайг ихэр татан ойлбол тэр нэгэн зүйлийг чамд өгнө гэж ихэнх хэлэв. Шehrizadeг ин өгүүлж дуустал нэгэн шин жаргасан байна. Та бүхэн арабардын 1100-ийн үлгэр зувралыг өргөжлүүлэн сонсхийг хүсвэл энэхүү хуудасэнд subscribe дарж, мөн хажуугийн honxy-г дарж хүлэээн авч саалсаар. Анхаарн сонссөн эрхэм танд баярлалаа.